Студиэд автоврийн замын хөдөлгөөний аюулгүй байдлын ассоциацийн зөвлөх инк төрийг студиэд урьж авчирад байгаа. Юу энэ төрөнд арим төргий. Арим төргий. Тэгэхээр зам тээврийн ослол хамгийн их гардаг нийслэлийн 10 байршил гэж судалгаанд гарсан байна лээ. Эдгээр 10 байршилыг хаана хаан байгаад байна? Яг нийслэлийн хувьд бол хамгийн аюултай гэсэн 10 цэг байж байгаа. Цэг явахгүй зүгээр замын орчин. За энэ дээр нэгдүгээрт цонгны харихын дүүргийн нутаг 12 дугаар байрны хойдлын шин зам байж байгаа. За энэ бол хамгийн аюултай цэг. Номер 1 цэг гэсэн үг шүү дээ. Улаанбаатар хотын хүрээнд хэмжээнд. За хоёрт нь цэцэг төвөөс хойш 1-р дэлгүүрийн уул зуур хүртэл аюултай цэгд орсон байж байгаа. За Скватер дүүргийн улсын багшийн их сургуулиас төвшүүдэнгийн уул зуур хүртэл энэ орчин 3-дугаарт нь орсон байж байгаа. За Баянзүрх дүүргийн нутагт зүүн дөрвөн замаас Арслантай гүрлээ явсан энэ 1 км зам хамгийн аюултайд орсон. За Чингэлтэй дүүрэгт мөн ялгаагүй сая цэцэг төвийн уулзвараас би хойшоо ярьлаа шүү дээ. Нэгдүгээр дэлгүүрийн уулзвар хүртэл мөн баруун тийшээ юм уу да. Инх 50 найрмлын ордон хүртэл хийн зам хамгийн аюултай цэгт орсон байж байгаа. За Скватер дүүргийн нутагт 4-р дэлгүүрээс Хөгжим бүжгийн коллеж хүртэл хойгор нөгөө тойрог зам байдаг шүү дээ. Хятадчингийн хажуугаар явдаг. Энэ зам аюултай цэгт. За Скватер дүүргийн нутагт болохоор Хүрд компани уулзвараас Үлзий төвийн уулзвар ерөөсөө тэрүүхөө хоорондох нэг 50 орчим метр зам бол хамгийн аюултай цэгт орсон. За Баянгол дүүрэгт болохоор Эхнялхсын тойрогоос Номлазагийн уул зүр хүртэл нөгөө сая гудамж төслөөр шинэ уул зүр хийсэн шүү дээ. Энэ орчин аюултай цэгт бас тодорхойлогдсон. За Баянзүрх дүүргийн нутагт офицеруудын ордны уул зураас уул зур тэгээд Чулуу ооны зам. Чулуу ооны нөгөө цагдаагийн бүтэг гэдэг шүү дээ уул зур хөшөөтэй. Тэр хүртэл. За Скватер дүүргийн нутаг мөн ялгаагүй замын цагдаагийн газрын баруун урд уул зураас Анх 51 гүрний доотлын уул зур хүртэл хамгийн аюултай цэгт. За 25 дугаар эмийн сангийн уул зураас 10 дугаар хороолын төгсгөл хүртэл энэ аюултай уул зурт орсон. Аюу орчинд орсон. За Скватер дүүрэгт мөн соёл урлагийн их сургуулиас 4-р дэлгүүрийн уул зур хүртэл энэ орчин бол нийслэлийн хэмжээнд хамгийн аюултай зам орчинд тооцогдсон. Тэгэхээр эдгээр орчинуудад бол мэдээж замын хөдөлгөөн маш их байдаг. Одоо автомашины төгжрэл, автомашины одоо хамгийн их одоо их байдаг байршлууд байна шүү дээ. Тэгэхээр ер нь энэ 10 байршлын зам тээврийн ослыг бууруулахын тулд ямар арга хэмжээ авах боломжтой вэ? Энийг энэ 10 байршлуудыг ингээд эргээд ингээд харж яхад бол яг өөрийн чинь хэлдгээр хөдөлгөөний нягтрал, явган зорчигч нарын хөдөлгөөн маш их бүртгэгдсэн ийм орчин байж байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар ярьдаг л дээ тарилах хэрэгтэй. Тэ ам тэрэ энийг имчлэх, энэ орчныг имчлэх хэрэгтэй. Жишээлбэл явган хүний гарц нь ямар төвшөнд байж байна. А тэр нь гэрлэн төхөөг эсвэл явган хүний гарцгүй хэсэг байж байгаа. Тэрэнд а тэгэнгүүт оюутны байр. Жишээлбэл зүүн дөрвөн замаас Арслантай гүр хүртэл бас Баянзүрх дүүргийн нутаг дээр хамгийн аюултай орчин байна шүү дээ. Тэгэхээр энд бол урталт нь оюутны хотхон байдаг тий. Арслантай гүрэн дээр нэг явган хүний гарц, цаана Баянзүрх цахаас гарч ирдэг дээр нэг явган хүний гарц байж байгаа тий. Тэр орчинд бол хөдөлгөөний эмх зам бараг байдал байнга үүсч идэг. Тэгэхээр энийг нэг тийш нь голдролд оруулах. Жишээлбэл энэ мянганы сорилын сан эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллага замын цэгтэйгийн газраас гаргасан энэ судалгааны дүнд яг энийг бүрэн имчлэх юм цогц ажиллагаа бол явагдаж эхлэхгүй байж байгаа. Зөвхөн гудамж төслийн хүрээнд зарим нэг аюултай уулзууруудыг бол сэргийн засварлаж өөрчилсөн гэсэн хэдий боловч яг энэ орчин дээр бол жишээлбэл би цаг байгаа учраас нэг цэг дээр төвлөрж яриад нь шүү дээ. Жишээлбэл зүүн дөрвөн замаас Арслантай гүрний энэ орчинд бол зөвхөн явган хүний гарц тэмдэг тэмдэглэл хийгдсэн боловч энэ дээр бол тийм дорвитой имчилгээ бол хийгдээгүй. Тэгэхээр энэ бол тавтагдана гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол бүр цогцоор нь жишээлбэл тэнд гүүрэн гарц хийх үү, эсвэл нөхөн гарц хийх үү, одоо пүмбгэрийн хажууд л юм тийм. Энийг өшөө нарийвчил судалж, энэ бол ерөнхийдөө тайм шүү дээ тийм. Замтаврын ослын 1 км-т ноогдож байгаа тоон үзүүлэлтийг авч одоо индексжүүлж гаргасан үзүүлэлт шүү дээ. Тэгэхээр шүн бас замтаврын ослол маш их гардаг байгаа. Тэгэхээр жолооч нарын зүгээс үзэгдэх орчин хязгаарлагдмал учраас одоо осол гарах бас шалтгаан болдог гэж ярьж байсан л да. Энэ хэр одоо үндслэлтэй вэ? Зам агаарын бохирдлоос бас үүдэлтэй өвлийн үйлрэлд их гардаг шүү дээ. Яг үгүй замын хөдөлгөөн гэдэг чинь хүн, зам, автомашин, орчин гэсэн ийм дөрвөн бүрэлдэхүүн хэсгээс бүрддэг байхгүй юу? Энэ бүрэлдэхүүн өөрөөсөө энэ дөрвөн бүрэлдэхүүн маань аюулгүй яг стандарт норм журам дүрмийнхаа дагуу явж ийж энэ осол буурна. А өөрөө бол цаа ярахт яг хүний хүчин зүйл нөлөөлж байгаа хаярлаа шүү дээ. Эсвэл үзэгдэх орчин хязгаарлагдав. Хүний өөрийнх нь физиологийн
шин чанараас нь давсан ийм асуудлууд байдаг. Энэ бол шүний үзэгдэх орчин хязгаарлагдсан нөхцөл байхгүй. Хүн яаж ч мэрийгэд орчноо харах тийм боломж байхгүй. Хүний өөрийнх нь чадвар чансаа тэрэнд хүрэхгүй. Ийм тохиолдол. Тэгэхээр нийт зам тэрийн ослын 60 орчим хувь нь яг үзэгдэх орчин хязгаарлагдсан шүний цагаар үлддэг гэсэн ийм судалгаа байдаг л да. А гэхдээ нийслэл Улаанбаатар хотын өмжинд ерөөсө гэрэлтүүлэг шүний цагт гэрэлтүүлэг хүн өөрөө анхаарал болгоомжтой тэгээд автомашины өөрийнх нь гэрэлэн чөлөөтэй арах нөхцөлийг бүрдүүлэх тэгээд хурд багасгах жишээлбэл ийм тоо идэлдэ нэг автомашины одоогийн яг хөдөлж байгаа явж байгаа энэ хурдыг 1 км цагаас цагаар бууруулахад зам тээврийн осол 4-5% буурна гэсэн ийм гайхамшигтай тоо байдаг. Энэ бол олон улс хүлийн зөвшөөрөгдсөн үзүүлэлттэй. Тэгэхээр энэ дээр ерөөсөө автомашины хурд зогсоох боломж үзэгдэх орчин хязгаарлагдсан нөхцөл. Ерөөсөө гэрэлтүүлэх л хэрэгтэй. Зөвхөн зам тээврийн осол юм автоварын гэмтэр гэхгүй зөвхөн бус төрлийн гэмтэр гэж хэлсэн. Ерөөсөө гэрэлтүүлэхгүй л дандаа үлддэг. Тэгэхээр ярилцлагын төгсгөл асуухад жолооч нарт сэрэмжлүүлэг болгож таваас юу гэж хэлмээр вэ? Яг энэ судалгаан дээр бас нөгөө орон нутгад хөдөө орон нутгад хамгийн аюултай 10 зам орчин байж байгаа л да. Цэгүүд байж байгаа л да. Аюултай цэгүүд байж байгаа. Тэгэхээр энэ цэгүүд энэ Улаанбаатар хотын энэ цэгүүдийг ингээд аваад үзэхэд зүгээр заавал бид нар ч нөгөө нэг жолооч буруу, явган зорчигч буруу, хүн буруу гэж хандаад байдаг. Тэгэхдээ бид нар замын байгууллага, замын мэдээллийн байгууллагыг бид нар зөв цогцоор нь хийжээж энэ асуудал бүрэн шийдэгдээд аюулгүй бол мэдээ зам тээврийн осол бол байхгүй болно гэж байхгүй тодорхой хэмжээгээр байна. А бид нар тоо үзүүл тийм хор хөнөөлтийн бууруулах ийм ажиллагаанууд хийж байгаа шаардлагатай. За баярлалаа. Таны цаашдын ажилд амжилт хүсье. Та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн зочноор замын хөдөлгөөний аюулгүй байдлын ассоциацийн зөвлөх инх төр өргөдөөрч оролцлоо.